Hi guys. Түглэрээ. Анаа байна. Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ 6 сарын 1-нд Хүүхдийн баяр. Хүүхдийн баяраар одоо ямархуу бэлэг авах нь уу гэдгээ ярилцаж, одоо ямархуу бэлэг авснаа та нарт харуулъя. За юу. Тэгээд за эхлээд харуулъя за юу. Тэгээ анаа үгүй юм за юу. За. За бич. За манайхаа би маргааш ч юм уу хүүхдийн баяраар ASMR бичлэг хийнэ гэж бодож байна. байна. Яг чам. Нөгөө нэг тоглоом аваад. Ямар вэ? За. Манай бас бэлэг авсан чинь. Би ийм шавар байна. Шавар аваа явуулчих та нар авах уу? Аа. За. Байж. Тэгээ ийм хэлбэр дүрс байна. Хамгийн гоё энэ байна. Одоо энэ ингээ эргүүлээд би энэ шавраар юм хийнэ гэсэн үг. Аймар гоё. Тэгээ энэ өгсөн хүмүүстээ баярлалаа. Би энэ тэмдэг тавьсан бүж гээд. Энэ Энэ барилын шавраар ингэж заадаг байхгүй. Барилын шавар шүү дээ шавар. За би энд маш гоё байгаа. Тэгэхээр би энд 10-аас 9.5 өгсөн. За чи тоглоомоор байна. За манай зүгээр болохоор энэ байна. Одоо эндээс ингээ гэрэл ассан за би. Энэ туршлага байна. Энэ гэрэл ассан маань шиг нэг гэрэлтэй болохоор харагдахгүй. Цагийг авах заяа. Энэ ингээ гэрэл ассан. Тэгээ энэ стикерүүд наасан ямар учраас наасан бэ гэхээр шүн асдаг. Шүн гэрэл. Одоо энэ үс гүрвэлүүдийг энэ гүрвэлүүдийг хийнэ гэсэн үг. За энэ одоо энэ үс болгосон байгаа. Одоо энд нарч мартсан байгаа. Энэ чи 10-аас хэдэн өгөх юм? 10-аас 11 өгнө. За манайд маш таалагдсан юм шүү дээ. Окей, 10-аас 8 өглөө. За 8 өгч. За нэг тиймэрхүү байна. Би хүүхдийн баяраар манай ээж амарна. Би хүүхдийн баяраар чадвал манай аав нэг ажилдаа дуудаагүй болохоор хүүхдийн баярынхаа бэлгийг хүүхдийн баярын дараа өгнө гэсэн. Дараа нь бас танилцуулна. 6 сарын 1-ндээ бол би эмээ юм уу ямар ч хамаагүй хүмүүсийг надад бэлэг ирж магадгүй. Надад ч гэсэн. Тэгээд надад бол ээж волейбол саксны бөмбөг авч өгнө гэсэн. Тэгэхээр би та нарт гадаа хүргэн бичлэгээ гэж бодож байгаа. Ер нь бол Надад бол аав маань штэ. Аав маань гоё дугуй авч өгнө гэсэн. Надад ч гэсэн дугуй авч өгнө. Тэгээ аав ээж мөнгө нийлүүлээд. Аа. Тэгээ би ямар хийсэн юмыг харах уу? За би түр юм авчирчаа тэгээд тавьчихъя. Ай, эргэн уулзлаа. Би ийм аяга хийчихсэн ийм сар хийсэн за юу ийм будаад би энэ дээр хийсэн за юу. Би өчигдөр орой хийгээд нэг хонуулсан. Тэгээ өглөө харсан чинь ийм аяга шиг болчихсон байсан за юу ийм. Хатуу. Байж байж. Тэгээ би юм бол ийм бүтэн байсан. Яг энэ шиг. Тэгээд энэ цөмрөлд ороод хагарсан болохоор нь би энийг ингэж иймэрхүү дугуй болгож байгаа байж. Дугуй болгож байгаад сар болгоё гэж шийдээд ийм сар болгосон байгаа. Нэс хэлээ барилын уг шавха хийл. Байж. Тэгээ найл. Тэгээд би эндээ бол би өөрөө хийсэн болохоор 10-аас 10 өгч байгаа. Тэгэхээр та нарт хүүхдийн баяраар ямар бэлэг өгснөө толилуулах болно. Тэгээд манай дүү бид хоёрын бичлэгийг үзсэн та нарт маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. Subscribe дараарай. За 1 2 3 түр баяртай. Subscribe дараарай, like дараарай. Баяртай. Bye байж байгаарай. Одоо ч.